Cocktail and Crime podcast-ында иргэн тавтаа морилно. За Америкийн нэгдсэн улсаас Дөкө Дулмаа мэдчилж гин. За бид хоёр энэхүү подкастаараа амьдрал дээр болж байсан бодит гэмт хэрэгүүдийн тухай ярьж өгдөг байгаа. Гэмт хэргийн тухай ярьдаг болохоор 17-оос дээш насныхан зориулсан подкаст юм шүү. Тэгээд 17-оос доош насны хүүхдүүд сонсч ивэл яг одоо унтраагаарай. Чиний сонсох зүйл биш. За тэгээд бас зүрх судасны өвчтэй юмнаас амархан айдаг, хар дардаг хүмүүсээ уйл бас бид хоёр сонсохгүй байхыг зөвлөдөг. Тэгээд үнэхээр сонсомоор байвал тэгээд эрсдлээ өөртөө даарнэ. Тийм ээ. За өнөөдөр Дулмаа маань амар гоё коктейл хийж өгсөн. Чи коктейлийнхаа талаар ярьж өгөөч. За тэгээд өнөөдрийн миний сонгож хийсэн коктейл нь болохоор ер нь ресторануудад орохоор ranch water гэдэг нэртэй байдаг. Энэ бол амар тийм амархан гэртээ хийх боломжтой тийм юу байгаа. Тэгээ ягаад энэ коктейлийг сонгосон бэ гэхээр энэ коктейл нь ер нь бол Техас мужид гаргасан гэж яригддаг. Тэгээ ягаад тэр мужаас гарч ирсэн коктейлийг сонгосон бэ гэхээр миний ярих гэж байгаа хүмүүс Техас мужаас гаралтай хүмүүс аахгүй юу. Тэгээ жоохон нутгийнх нь юм. Тэгээд энэ амар амархан тийм текила суурьтай тийм лаймтай soda water тийм sparkling waterтай тийм коктейл байгаа 100 уухад амар тааламжтай тийм амар bubbly байгаа тийм байна айгуу сэргээж за тийм байгаа тэгээд энэ коктейлийн жорыг мэдхийг хүсэх юм бол манай Instagram болон Facebook пэйжийг дагаад жорыг нь хараад гэртээ тушиж үзцгээгээрэй. За тэгээд Texas байдаг хүмүүс ярих гад байна да өөрөө. Тийм Техас мужийн нэг хоёр хүний тухай ярих гад ер нь бол хүмүүс сонсч исэн байж магадгүй амар тийм гал халуун галзуу хайрын түүх гэж ер нь биелэгдэж хүмүүс амар ярьдаг. Тэр нь юу вэ гэхээр Bonnie and Clyde гээд хосууд байгаа. Тэгээ тэр хоёр хос маань болохоор юу Техас мужаас гаралтай 1930-аад онд бол амар их тийм шууган юу тарж исэн хоёр гараага. Тэгээд манай пэйжээр ороод зураг хүргийг харах юм бол амар тийм царайлаг хоёр хос идэв. Бас сонирхолтой байлээ. Би бас зургийг нь харж исэн чи ямар гоё биетэй, ямар царайлагын хоёулаа гэж бодчихлоо. Би бас энэ зургийг хараад суужлаа. Ямар ч хөөрхийн, ямар ч гоё биетэй нэрээ те. Харин. За тэгээд Bonnie Clyde хоёр маань 1932 оноос 34 он хүртэл ер нь бол гэмт хэргийг баруун зөнгөө үлддэг байсан байгаа. Гэтэ урдныхаа ярьжсэн дугааруудаас бодоход бол Bonnie and Clyde хоёр маань болохоор амар тийм шууган тарьжсэн одоо тийм цуврал аллах хийдэг гэж ярьдаг мөртлөө тэгээд урдны дугаартай адилхан тийм бас арай нөгөө нэг амар нэг галзуу нэг аимшиг тийм ташлаан зовоосон юм ер нь жоохон бага юм бэлээ. Гэхдээ тэдний туулсан амьдрал яаж гэмт хэрэг идэг байсан тэр нь бол амар сонирхолтой санагдсан. Тэгээд миний бас ингээд жоохон судлах юмсан зүгээр яасан юм бол юу болсон юм бол яаж танилцсан юм бол яаж исэн бол гэж мэдхийг хүсэж исэн хүмүүсийн нэг байгаа. Тийм. За тэгээд хоёрын ингээд хувийн амьдралаас жоохон дуртахад Bonnie-гийн бүтэн нэр нь болохоор Bonnie Elizabeth Parker 1910 онд төрсөн. Clyde болохоор Clyde Chestnut Barrow 1909 онд төрсөн нэг насны зүрхтэй Техас мужаас гаралтай Техас мужийн угуул хоёр иргэн байгаа. Тэгээд Bonnie маань болохоор айлын дунд охин боломжийн айлын охин байсан. Хичээлдээ ер нь бол амар сайн дуу хөгжмөд амар дуртай. Тэгээ уран зохиол шүлэг амар сонирхдаг. Тийм ер нь бол гайгүй айлын хүүхэд хичээлдээ сайн ухаантай охин байсан байгаа. Тэгээ хамгийн Bonnie-гийн тухайн нэг сонирхолтой юм болохоор 15 настай байхдаа ахлах сургуулийнхаа хайр болох 10 жилийнхаа хайр гэсэн үг шүү дээ. 10 жилийнхаа хайр болох Roy Thornton гэдэг бандтай өөрийнх нь үеийн бандтайгаа сууж гэрлэлтэд бүр батлуулж исэн байгаа. Хэдтэй дээ 15 таа. Өөрөө 15 таа, нөгөө банд нь 16 таа. Тэгээ одоо бодохоор ер нь Америкт 30 онд бол насмаас харгалзахгүй гэрлэлтийг баталж өгдөг байсан юм шиг байгаа. За тэгээ Bonnie-гийн хувьд тийм байна. Clyde-ийн хувьд болохоор ер нь жоохон ядуу айлаас гаралтай 7 хүүхэдтэй айлын 5 дахь хүүхэнд болж төрсэн байгаа. Тэгээд Clyde бас өөрөө ийм дуу хөгжим бас амар жоохон сонирхолтой хүүхдээсэн юм билээ.
гитар болон саксофон өөртөө заасан. Тэгээ тэрийг ингээд тоглох сонирхолтой. Гэхдээ нөгөө нэг ах нь Иван гинэ одоо монголоор шууд хэлцдэг гинэ. Ivan Buckbear гэдэг том ах нь ер нь жоохон тийм хэрэгтэй өвгт амир оролцдог хүн байсан. Тэрийг дагаад манай Clyde ер нь жоохон дагаад гэмт хэргийн амьдрал руу ингээд хөлөөд үрээд багасаа ер нь орсон. Ер нь шорон оронгоос гараа орон дандаа нэг хулгай зэлгий дээрэм мэрэм хийж явдаг байсан байгаа байхгүй юу. Тэгээд тэр хоёрын хувийн түүхнийг иймэрхүү. Тэр хоёр хизээ танилцсан бэ гэхээр 1930 оны 1 сард танилцсан. Яаж танилцсан гэсэн чинь Bonnie болохоор Clyde-ийн дүү болох Billy гэдэг эмэгтэй дүүтэй найз байсан. Тэгээд Billy нэг өдөр гараа хугалчаад ах руугаа ингээд юу яасан гинэ залгаад ингээд би ингээд гараа хугалаа ингээд гэртээ байна гэсэн чинь Clyde болохоор нөгөө нэг цагдаа нар цухтааж явж исэн. Тэгээд тэр хотоос нөгөө гэрээсээ цухтааж явхаасаа өмнө бас дүүгээ нэг харчигээд оцсон гинэ. Дүү дээрээ хальт эргээд тэгээ оцсон чинь Bonnie гэрт нь ирсэн. Дүүгийн арчилсан ингээд хот шоколад, халуун шоколад хийсэн. Галтгонд зогсож исэн. Тэгээд тэр үедээ ингээд танилцахтаа жоохон байсан. Манай Clyde болохоор 21 настай, Bonnie 19 настай. Тийм хоёр залуу байсан байгаа. Тэгэж танилцаад тэр оройжингаа юм яар суусан гэж байгаа байхгүй юу. Яг ингээд анхны хартаа жан болцсон хоёр байгаа. Тэгээд төд удалгүй 30 оны 1 сард нь танилцаад 30 оны 2 сард нь төд удалгүй Clyde хулгайн хэрэгээс болоод 2 жилийн ял авч шоронд орсон байгаа. Тэгээд ингээд Bonnie ингээд байнга очиж иргэдэг. Бүр амар гүнд уралцсан. Танилцаад өнгөө сар олж иж тэр залуу шоронд яваад өгч манайд чинь бол инстэ бүтэхгүй багийн боли гэж хаяа явна штэ. Тэгсэн чинь Bonnie бүр амар галзууд уралцсан. Тэгээ бүр ингэ Clyde бол амьдарч чадахгүй юм шиг санагдаад шорон оронд байнга очиж иргэдэг байсан гэж байгаа байхгүй юу. Тэгээ иргэдэг байхад нь нөгөө нэг Clyde-тай хамт хоригддаг байсан Frank Turner гэх залуу хэлээд тэр Bonnie Clyde хоёрт ингэж хэлсэн байгаа. Хэрвээ Bonnie чи очиод миний ингээд заасан газар очиод надаа гар бүг авчирч чадах юм бол юу яаж чаднаа? Би ингээд Clyde-ыг аваад бит хоёр оргож гарч чаднаа гэд тэгсэн байгаа байхгүй юу. Тэгсэн чинь нөгөө нэг амар галзуу дурлалтаа шатцсан Bonnie болохоор тэгээ даваа яа дээ гэж тэгсэн байгаа байхгүй юу. Тэгээ яг нөгөө хиний Frank-ийн хэлснээр Frank бүр ингээд бараг гацын зураг шиг юм зурж өгөөд чи энэ байранд очиод ингэж аваад бүх юмыг зааж өгөөрэй гар буу авчирсан байгаа. Тэгээ одоо шоронгийн нөгөө нэг тэр үед хамгаалалт нэг амар өлегтэй байгаагүй болохоор гар бууга Bonnie бариад оруулцдаг байхгүй юу. Тэгээд тэр хоёрын нөгөө Frank Clyde хоёрын камер руу н оруулаад тэгээд нөгөө нэг Bonnie чинь хин тэр хоёрт гар буугаа өгөөд 3 сард Clyde-ийг юу яасан шоронгоос оргон гаргасан. Вау. Тэгээд танилцаад 2 сарын хооронд бүр амар ингээд нэг бас хүүхэн адал явдаг шүү дээ тэр чинь. Тийм болгоо гаргаад ирсэн байгаа. 30 оны 3 сард Clyde-ийг шоронгоос гаргасан боловч хэдэн 7 хоногийн дараа баригдаад 14 жилийн ял авсан байгаа Clyde. Ягаад гэвэл юу яасан хэрэгээ хүлээгүй шоронгоос ухтаасан инээ тэрэ тэгээ бас урд нь нөгөө амир хэрэгт оролцож исэн болохоор нөгөө шүүх цагдаа нар бүр нэг мөсөн хэдэн жилээр ингээд хорчигээд тэгэж ярьсаар агаад 14 жил ял оноогцсон гэж байгаа байхгүй юу. Тэгээд 14 жилийн ял авчаад Texas мужийн Eastern Prison Farm гэдэг газар очиж ялаа эдэлж исэн байгаа. Тэр нь болохоор ингээд нөгөө нэг хоригдлуудыг ажилуулдаг тийм ферм байсан амар том. Тэгээ ингээд юу яагаад жоохон хайгаа researchlээд үтсэн чинь болохоор одоо хүртэл ер нь чанга дэглэмтэй шорон гэж явдаг. Амар чанга дэглэмтэй. Тэгээд хоригдж байгаа хүмүүсээгаа ер нь бол хоёгууд нь амар зодож тарчлаадаг. Ер нь бол хүний ирэх мэрх бол хам байхгүй гэдэг газар юм байлээ. Тэр үдээч тийм байсан. Одоо хүртэл ер нь жоохон чанга дэглэмтэй хэцүү гэж явдаг. Тэгээ тэр үедээ Clyde тэр фарм дээр ажиллаж байхдаа амар хэцүү байсан. Нэгдүгээрт, хоёрдугаарт юу яадаг байсан. Бас нэг хамт хоригддаг байсан гартаа хүчиндүүлдэг байсан гэж байгаа байхгүй. Clyde ихтэй хүн байж ичээ. Тэгээ амар бас ингээд нэг юм бэлгийн юунд хүчирхийлэл өрт дарамтнд хүчирхийлэл байдаг байсан. Гэтэ хамгийн гол нь нэг удалгүй юу яасан. Clyde бүр ингээд төвчж чадгаа ойлоод төмөрн турбаа олж авч агаад нөгөө хүчирхийлдэг байсан залууга зодоод алчихсан гэдэг ч аахгүй шоронд багтаа. Тэгээд тэрэн дээр нь ингээд хайгаад үзэхэд бол ял мал нь нэмэгдээгүй юм бэлээ. Хичнээн шоронд багтаа хүн алсан ч гэсэндээ
Тэгээ бодохоор ингээ бас ингээд жоохон хайхамжгүйч байсан юм шиг байгаа. Шорынгийн системийн тий харин тий тэгэж алсны дараа ерөөсөө би энэ ферм дээр ажиллаж чадахгүй ийм амин хүнд хэцүү ажиллаж чадахгүй юм байна гэд юу яагаад өөр 20 анги руу шилжихийн тулд хөлийнхөө 2-3-ыг сүхээр завцсан гэж байгаа байхгүй юу. Нөгөө нэг дахир дутуу болохоор чи нөгөө ажил хийж чадахгүйгээ бас нөгөө өөр газар руу явуулчих байх гэсэн мөрөөдлөөр тэгээд 2-3-гаа завчсан бэжсэн чинь тэр явдлаас хойш 6 хоногийн дараа батлан даалтаар суллагцсан. Яагаад тэгээ батлан даалтаар гин суллагч ба гэсэн чинь Clyde-ийн ээж болох Куми гэдэг эмэгтэй ингээд Техас мужийн нөгөө нэг том нөгөө нэг шүүгчийн прокурорыг ин гуйгаад ингээд манай хүү сайн би одоо хүүхдээ сайн харцсан ингээд хараандаа байлгаж чаднаа миний хүү ингээд залуу байна ингээд гаргачаач гэж гуйсаар агаад гаргасан гэж байгаа байхгүй юу. Тэгээд тэрийг нь мдээгүй. Тэгээ хөлнийхээ 2-3-ыг нөгөө сүхтэд хайцсан. Тэгээ тэрнээсээ хойш нөгөө нэг сүхтэгтэй хөлнийхээ нөгөө эрхийн урууг аваачаа сүхтэйсэн. Тэр чинь нөгөө нэг тулгуур нөгөө баланс амар хэрэгтэй штэ. Тэгээ тэрнээсээ хойш 21 настайгаас хойш ер нь 22 настайгаас юм. 22 настайгаас хойш ингээд юу болсон? Доглон. Явахдаа ингээд жоохон эвгүй явдаг. Тэгээд ер нь жоохон баланс байхгүй. Тийм болсон гэж байгаа. Тэгээ 6 хоногийн дараа шоронгоос гарлаа. Тэгээд нөгөө нэг шоронгоос гараад ажил төрөл хайсан боловч ерөөсөө олтоогүй. Яагаад олтоогүйгээ гэхээр 1920-ад оны сүүлээс бараг 40-од он хүртэл Америк нөгөө нэг Great Depression гээд эдийн засгийн уналтанд орсон байсан. Ямар ч ажил авахгүй хүмүүс амар ядуу те тэр бол Америкийн түүхэнд бичигддэг нэг том одоо нөгөө era хэсэг штэ. Тэгээ тэр үед байсан болохоор ерөөсөө ажил төрөл олдохгүй. Тэгээ нэгдүгээр ажил төрөл олдохгүй. Хоёрдугаар өөрөө ч гэсэндээ ерөөсөө юм ажил дээр тогтож чаддгүй. Ер нь жоохон тавтаргүй тийм сахилгагүй хүүхэд байсан болохоор буцаал нөгөө нэг батлан датаа гарсан ч гэсэндээ буцаал нөгөө гэмт хэргийнхаа амьдралд шумуу орсон байгаа. Тэгээд тэгэж орохдоо манай Бонни ч одоо хамт байж л байгаа штэ. Амар хайртай дуртай болцсон. Тэр хоёр ч галзуу дурлал шатчихсан. Тэгсэн чинь юу яж байгаа Бонни хаяа хэрэгт нь хамт орж эхэлсэн. Тэгээ ингээд урд нь болохоор нөгөө нэг ахтайгаа нийлж хулгай хийхэд дээрэм хийчээд буцаад машиндаа суугаад ингээд явхад нөгөө нэг амар цаг хугацаа юу гэдэг машинаа хасаагаал ингээд явна гэд амар олон удаа ингээд баригдах дөхчихсэн. Тэгээ Бонни орж ирснээс хойш Бонни нөгөө нэг цухтаадаг машиныг нь барьдаг. Хоёр ах トゥ хоёр нийлээл дээрмээ хийгээл гараад ирэнгууд Бонни шууд машинаа хасаагаал шууд ингээд тавхдаг. Тэгээд тэгэж явж байхдаа нөгөө нэг хичээл мичээлдээ сайн мундаг ер нь айлын гайгүй охин байсан Бонни маань ингээд одоо гимт хэргийн одоо адреналин мэдэрч энэ одоо амьдралдаас ийм амар нөгөө нэг цус хөөргсөн юм байд юм бэ шүү гэдэг тийм мэдрэмжийг авч ер нь жоохон гимт хэрэгт одоо амтархан орсон гэж байгаа байхгүй юу. Good girl гэж байгаа. Bad girl. Тэгээд тэр хугацаанд ингээд Бонни энийг удаа баригдсан гэж байгаа цухтааж явж байгаад ингээд тал тийшээ ингээд дээрмнийхаа дараа цухтааж явж байгаад баригдаад гисэн чинь нөгөө нэг хорч чадаагүй яагаад гэвэл ямар ч нотлох баримт байгаагүй. Бонни өөрөө гүүж нөгөө орж дээрмийн хийгээгүй зүгээр машиныг нь бариа явж исэн. Тэр үе чинь камер байхгүй нөгөө хүний хэлснээр л байдэн штэ. Тэгээд нотлох баримт байгаагүй учраас суллагдаж гарсан гэ. Тэгээд Clyde нэг дээрэм хийж исэн байгаа байхгүй. Тэгээ Clyde-ийн хийдэг байсан дээрэм нь одоо юу гэхээр дандаа банк, жижиг сажиг дэлгүүр, түүц, колонк нэг тиймэрхүү юмнууд хулгай хийдэг байсан. Дээрэм хийдэг байсан тийм үү газруудаар. Тэгээд нэг өдөр дээрэм хийж явж байгаад хэрэг нь буруу тийш эргээд юу яац. Дэлгүүрийнхаа эзнийг буудаж хөнөөсөн. Тэр бол анхных нь алсан хүн байсан. Ер нь бол нэг юм хүн алъя гэж явдаггүй. Дээрэм хийх сонирхолтой, дээрмээ хийгээл ингээл явж идэг. Нөгөө мөнгө байхгүй, нөгөө нэг эдийн засаг муу болохоор мөнгнөөс мөнгө дамжиж явдаг. Дээрмээс дээрмээ дамжиж явдаг. Тэгээд санамсаргүй нэг дэлгүүрийн эзнийг буудаж алсан. Тэрнээсээ хойш ер нь бол за одоо би нэгэнд баригдах юм бол хүн алдсан юм чинь. Нэг бол цаазаар ахуулна, нэг бол одоо ингээд юу яана насаараа шорон цуунаа. Тийм болохоор би ингээд насан туршдаа цагдаа нараас ингээд цухтааж явмаар байна. Тэр нөгөө нэг урд нь байсан нөгөө аимшигын нөгөө ферми шорон биш үү? Тэрнээсээ хойш би дахиж хизээ шоронд орохыг хүсэхгүй ингээ өөрөө өөртөө амлалт өгсөн байсан байгаа байхгүй. Тэгээ тийм болохоор би угаасаа насан туршдаа одоо runaway буюу ингээд цухтааж явна гэдгээ мэдээд Боннид ингээд сонголт хэлсэн байгаа. Бүхнээ хэлээд
За би ийм хэрэгт орчлоо. Чи ингээд юу яа? Одоо сонго би чамд хайртай. Чи надад хайртай чи би мэдэж ин. Гэхдээ чи одоо сонголтоо хий. Хэрвээ чи намайг сонгох юм бол ингээд чи насан туршдаа цагтаагаас зүхтааж амьдрнаа. Бид хоёрт одоо ер нь бол ингээд гэр бүл болно гэсэн ойлголт ер нь байхгүй. Одоо тэ амир хэцүү байгаа ч гэсэндээ амир хэцүү. Тэгээ чи энийгээ ингээд сонголтоо хий гэд тэгсэн чинь манай Bonnie бүр ингээд улаан бунд царайлцсан. Амар бунд царайлцсан байсан болохоор сонголтоо хийгээд ойлгомжтой. Тий, нэг үсэн амьдралаа сонгох уу, Clyde-ыг сонгох уу гэд тэгээд хайртай байсан болохоор юу ч хамаагүй эцэг нь хүртэл чамтай хамт явъя гэд Clyde-ыг сонгосон маа. Нэг бод тий, ингээд энэ чинь танилцаад одоо бараг жил болж гин үү яаж гин. Тим хоёр гар шүү. Жоох хүүхдүүд ч тийм жоох 10-20 20 тий. Тэгсэн чинь тэгэж амар дурлаад цаа чин амьдралаа шийдээд явсан байгаа. Юу юм шүү. 19-р төвний Оромо Жүлет хоёр биш үү? Бараг ястаа Оромо Жүлет хоёраа. Тэгээ яхаад ер нь бол тэр хоёрын ингээд гэмт хэрэг үйлцсэн хэсгүүд гэхээрээ мужууд нь болохоор Техас, Миссури, Оклахома, Нью Мексико, Луизиана гэх мэт мужаар явж хулгай дээрэм хийдэг байсан байгаа. Ихэнх нь болохоор дандаа Техас, тэгээ Луизиана хоёр мужийн хооронд амар 90 буцсан байдаг байсан. Яагаад гэвэл нөгөө гэр бүл нь Техаст байдаг байсан болохоор ингээд ойрхон амар гэр бүлсэг хоёр хүн байсан байгаа аахгүй ингээд ах дүүнэстэйгээ амар дотн байн зүхтааж амьдарч байгаа ч гэсэндээ нэг хаяад хурж ирээ царайгаа харуулцдаг. Нэг тийм. Тэгээд Clyde-ийн ах нь бол амар инфлюенс өгсөн байгаа тэр хоёрын амьдралд. Яагаад гэвэл ер нь хулгай дээрэм хийхийг ер нь гарыг нь гаргаж өгсөн. Тэгээд тэр хоёрын замын тавьж өгсөн. Тэгээд тэр хэд ингээд зүхтааж явж байхдаа цагдаа нартай буудалцаа нэлийн хідэн цагдаа нарыг хөнөөж байсан учраас ингээд юу яадаг цагтаагийнхан бүр тэр хоёрыг амар үзий ятцсан. Амар олон өөрсдийнх нь хамт ажилладаг тэгээ coworker-уудыг нь алдсан болохоор тэгээд алсан хүнийхэн тоон бол ер нь 14 гэж яригддаг юм билэ. 14 алхаас 9 цагтаа байсан. Хөөх. Тэр чинь бүр ингээд цагдаа нарыг нөгөө нэг амар юу хийцэн таргет хийж байгаа юм шиг. Тий. За тэгээд бас нэг дуртах чухал хүн болохоор Clyde-ийн хамтрагч Ray Hamilton гэдэг юу байгаа залуу байсан. Тэр нь болохоор ингээд ер нь багаас нь бол хамт гэрэгт нас хаяа ингээд ордог байсан. Гэтэл тэр залуу 1932 онд баригдаад тэгээд тэр залууга орлохын тулд нэг William Daniels Jones гэдэг өсвөр насны бандыг хамтрагчаа болгож авсан. Тэгсэн чинь нөгөөд нь амар бүтлэхүү. Машин чулгаалж чадахгүй. Би нөгөө нэг Clyde-д хүрж хамтрахтаа нөгөө өөрийгөө амар төвийлгцэн. Би өстө машиныг нэг биш нилээ удаа ингэж дээрэндэж авчихсан буу хэрглэж чадна мад нэ тэрэмэрэ гээд тийм авсан жоохон бүлтэрч орсон чи яг цагаа тулаад ингээд юу яах болсон чи хулгай хийх болсон чи амар бүтлгөө. Тэгээд энэ William гэдэг бандыг WD гэж дууддаг нөгөө нэр нь. Тэр WD-гээс болж ингээд ер нь амьдралдаа бол нилээн хэдэн удаа баригдах шахсан. Тэгээ 32 онд Bonnie, Clyde, WD 3 нийлэн одоо ер нь Jones гэж дууддаг юм билээ. Jones 3 нийлэн амар их дээрэм хулгай ингээ хийгээд явж исэн. Тэгээд эх жил 1933 оны 3 сард ах нь шоронгоос сурлагдаж гарч ирсэн. Тэгээд нөгөө шоронгоос сурлагдаж гарч ирэхдээ хичнээн цагдаа нараас зүхтааж явж байсан ч гэсэндээ ах Buck болон түүний их нэртэй буцаж нийлсэнийг тохиолдуулаад бас нэг хөөрхөн ингээд нэг reunion баяр хийгээд Missouri мужийн Joplin хотод байр түрээслэн тэнцэнэ хэдэн 7 хоног шоудаж маудаа хоолонд хийж мэйгээд ер нь жоохон нөгөө нэг vacation маягийн амралт маягийн юм хийсэн байгаа байхгүй тэнцэнэ байхдаа. Тэгээ одоо бидний мэддэг одоо цагт байгаа Bonnie Clyde хоёрын зураг тэр үед авахсан зураг юм бэлээ. Нөгөө нэг баахан тэрвэрлдээ үсч юм уу? Тийм ганц хоёр зураг. Ганц хоёр зураг. Тийм нөгөө тамхи зурж мууга буу муу барьцсан. Тэгсэн чинь тэр нь болохоор нөгөө ах нь их нартайгаа хурж ирээд дөрүүлээ нийлж байгаад нэг 3-7 хоног хавцаа юу яасан юм бэлээ. Цөм шоудсан. Тийм тэгээд тэнцэнэ үзэн тоглоод машиныхаа өмнө тоглоомоор нөгөө буу муу барьж бинийхээ зураг мургийг авч маваад тэгжсэн гэдэг тэгж байгаа байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь тэдний жаргал нь хэдхэн 7 хоног үргэлжилсэн байгаа. Удалгүй цагдаа нар тэдний байгаа байршлыг олон ирээд тэгээ ирсэн боловч барьж чадаагүй дахиад цухтаацсан. Тэгээд
Тэгээд тэдний энэ цагдаа нар байрыг нь шалгахад нөгөө Buck гэдэг нөгөө ахын эхнэр нэр нь Blanche гэдэг хүүхэн байгаа. Тэрний цүнх ID тэгээ ахын нөгөө нэг батлан даалтаар гарсан нөгөө цагдаагийн бичиг нэр ухстай бүгдээрээ байж исэн. Бүх бичиг баримт үлдээсэн шүү. Тэгээ камерны пилонг тэгээл юу яа үлдсэн байсан болохоор тэр зургийг нь ингээд угаагаад одоо баг анх удаа Bonnie Clyde хоёрын зургийг сонин нийтлэлээр цацаж энэ хоёр ингээ явж байгаа, эднэр ингээ явж байгаа шүү гэд олон нийтэд ер нь тараагдаж эхэлсэн байгаа. Ер нь сурвалжлаж эхэлсэн тийм. Тэгээд тэдний байрыг шалгахад амар тийм сонирхолтой зүйл нь юу байсан бэ гэхээр Bonnie-гийн бичсэн шүлэг байгаа. Тэр ингээд уран зохиолд ер нь амар дуртай, хайртай, үг үсгийг бол мундаг холбдог охин байсан байгаа. Тэгээд тэр шүлгийн дундаас хамгийн одоо нөгөө нэг нэртэй хоёр нь гэх юм бол The Story of a Suicide Sal буюу одоо амиа хорлсон Sally-ийн түүх гэд нэг шүлэг байгаа. Тэрэн дээрээ болохоор тэр үедээ одоо Great Depression-ы тухай, тэ эдийн засгийн уналт хэр ядуу амьдарч байгаа, хүмүүсийн амьдрал ямар байгаа тухай тэр шүлгэндээ оруулсан. Бас дээрээс нь Sal гэдэг нь болохоор өөрийгөө илэрхийлсэн гэж үздэг юм байлээ. Өөрийнхөө амьдралын тухай бичсэн. Тэгээд тэр Sal шүлгийн дотор нь байсан Sal гэдэг эмэгтэйг хайрладаг, хайрт залуу нь болохоор Jack гэдэг нэртэй орлсон. Тэр нь болохоор Clyde-ийг төлөөлөж бичигдсэн тийм одоо нэг өсөндөө нэг юм амьдралын одоо бас хайрын түүх өгүүлсэн нэг тийм шүлэг байд юм бэлээ. Тэрнийхээ бас нөгөө өөр нэг шүлгэн бүр ингээд бичсэн юм нь юу вэ гэхээр The Story of Bonnie and Clyde. Өөртөө Bonnie and Clyde хоёрын түүх гэсэн тийм шүлэг. Тэр шүлгийг яг ингээд уншсан чинь бас яг үнэхээр амар тийм өрөвдөлтэй ч гэмээр юм уу, үнэхээр бас үнэхээр хайр мэдрэмээр тийм шүлэг байлээ. Тэрэн дээрээ ингээд нөгөө нэг юу яатсан хавьор гарсан хэргийг нь дандаа нөгөө нэг цагдаа нар тэр хоёр дээр тогтдог байсан. Өөрсдийг нь хийсэн үгүйг мэдсэн мэдээгүй. За тэр Bonnie Clyde хоёр л хийгээ байх болвол тийм чичилдэг. Тэгээ тэрийг ер нь бол өөрөө жоохон одоо юу яаж залруулж хийсэн юм а хийсэнгээ, хийгээгүй юм а хийгээгүй гэж битсэн байлээ. Тэгээ сүүлийнх нь мөрөн нь болохоор ингээд ер нь юу ч болж байсан Bonnie and Clyde хамтдаа л өхөн гэж битсэн. Амар хайртайсан аахгүй. За тэгээд ер нь тэр байрнаасаа гараад зүхтаалаа. Тэгээ ингээд зүхтаагаал ингээд хот хоорондын дунд ингээд яваал жижиг сажиг имийн сан маань дэлгүүрээ ингээд дээрэндэл те. Тэдний одоо стил нь болохоор ер нь хамгийн түрүүнд машин хулгаална. Машин дээрэмдэж хулгаалаад тэгээ банк дэлгүүр хоршоо дээрэмдэж амь зуудаг. Тэгээд тэр үед болохоор зарим одоо иргэдүүд тэднийг дэмждэг байсан. Яагаад гэвэл одоо нөгөө нэг энэ юу яачлаа одоо засгийн газар те ингээд ажиллаа хийж чадахгүй бид нэр ингэж амар ядууралд ороод байна. Яад энэ те Bonnie Clyde хоёр ингээд дээрэм хийгээ том банкнуудыг ингээд дээрэмдчихвэл болж ин те тэдний л хох бэлгүү мэлгүү энэ тэрэ гэж амар ер нь дэмжиж зарим хүмүүс нь болохоор дургу зарим хүмүүс нь дуртай тийм байсан байгаа. Тэгээд эхлээл нэг хулгай хийчихэл нэг машинтайгаа нэлээд уддаг байсан юм. Тэрийг одоо бараг юу яатлаа цагдаад баригдтлаа юм уу эсвэл нөгөө нэг юу яатлаа салж унтлан бэрдэг байсан гэж хэлж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр үед нь амар ядуу байсан бол хүмүүс амар ядуу байсан болохоор хот хоорондын аялал vacation гэдэг юм байхгүй. Тэгээ ингээд өөр мужийн дугаартай машин өөр мужид явж байгаа нөгөө цагдаа нар амар ингээд сэжгэлдэг. Энэ одоо юугаа хийж энэ явж байгаа хаа вэсээ Техасынх үйж энэ Оклахомад юу хийж явж байгаа ч юм уу тийм болохоор ингээд унаага ер нь байн солих хэрэгтэй гадаг болоод ингээд хэрэг хийх шаардлага нь ихсэж эхэлсэн. Тэгэл нэг газар очиж машин хаяал дахиад нөгөө машин хулгаалаад за тэгээ 32 онд жоо тэгэж явсан. 33 онд явж байгаад 6 сард маш том осолд орсон байгаа. Яагаад осолд орсон бэ гэсэн чинь бас нөгөө нэг юутайгаа хамтрагчтайгаа Bonnie Clyde хоёр явж байгаад Clyde ер нь дандаа машинаа барьдаг байсан. Зам сайн мэддэг. Ер нь урт хоогоор бүх замыг мэддэг байсан гэдэг жаа байхгүй ямар замч. Тэгээд Clyde машинаа барьж явж байгаад гүүр засвартай байсан гэдэг тэмдгийг харалгүй юу анзааралгүй шарваж гүүрний хажуу талын талд онхолдож орсон. Тэр осол зөвхөн Bonnie ганцаараа амар гимцэн гэдэг жаа байхгүй. Бусд нь болохоор ингээд юу яагаагүй гимтээгүй. Яасан гэсэн чинь Bonnie нөгөө машины цанхоор ингээд шидэгдэж гараад тэгээд хамгийн төрүүлж шидэгдэж гараад хэвтер машин онхолдоод
юу яац хөлийг нь дараад машин дарагдаад яг уртлын гүбэртэнд дарагдсан гэж байгаа байхгүй. Тэгээ дарагдсан байсан чинь нөгөө машины батарейны хүчил нь асгараад гуйыг ингээд баруун талынхын цавийг нь ингээд ясын гартал төлсөн гэж байгаа байхгүй. Бараг хөл нь ингээ амар салж ондох гэсэн. Тэгээд түүнээсээ болоод ингээд юу болцсон? Доглон болцсон юм билээ. Одоо тэр хөлүүдийг тайруулсан уу яасан? Тайруулаагүй. Тэгээд нөгөө нэг цагдаа нараас зүгтаад явж исэн болохоор нөгөө имлэг бараад чадахгүй, яаж чадахгүй. Тэгээд нөгөө нэг зүгтаад явж байгаа мэджсэн ч гэсэндээ Clyde амар хайртай болохоор ёстой нэрээ who cares те хин тамаатай ингээд эмчрүү залгасан гэж байгаа байхгүй. Ингээд миний эмгтээ ингэчлээ надад тусламж хэрэгтэй юм гэсэн чинь чи юу яа совлогч аваад наад хүнээ одоо харчил совлуулаа өөр арга байхгүй наад юуг нь харчаад юуг шархыг нь харчаад энэчтэй амар маань ингэж совлж иж наачин босч ирнэ гэд. Тэгээд совлогч аваад юу ээжсэн гэж байгаа байхгүй. Совлуулж исэн нөгөөдгийг ингээ янсуулаа. Тэгээ мөнгөгүй болоод хамтрагч нараа окей та нар яваад ингээ дээрэмдээд мөнгө болоод ингээ совлогчаад төлөх мөнгө хэрэгтэй байна, хоолойнд хэрэгтэй байна гэд. Тэгээ нөгөө идэгаа нөгөө ахыгаа ихнэр мөхнэрийг явуулсан гэдэг гэж байгаа байхгүй. Тэгээ явал нөгөө нэг дээрмэн жоохон бүтлэхүү болоод цагдаа нар мэдээд нөгөө car chase-ийг машинаас хойноос нь хөөгөөд машинаараа хөөгөөд нөгөө идэх чинь тэгээ хин Bonnie Clyde хоёрын байсан банд нь хүрээд ирсэн. Угаасаа нөгөө ид нь ирж байгаа штэ буцаад нуугдж исэн газараа тэгсэн чинь цагдаа нар дагсаар агаад хүрээд ирдэг. Тэгээд нөгөө хэнийг Bonnie-гийн хөлийг ингээд нэг 100% имжилж чадахгүй зүхтаах шаардлага болонгуудаа хаяад имжлэлгүй хаяад явцсан. Тэрнээсээ болоод ингээд юу н алхаж чаддггүй доглон байсан гэж байгаа байхгүй нас ортлоо. Тэгээд Bonnie дахир дутуу болцсон, хамаг цуслуучтайгоо холилдсон, дагуулсан явж агаад Missouri модын Plate City гэдэг газар кабин хөлсөлсөн байгаанд хэрэхэд тэгээ кабины эзэн тэдний кабин руугаа ороход нь зүгээр харсан гэж байгаа байхгүй ямар хүмүүс орж байгаа юм бол гээд тэгээ харсан чинь Bonnie ингээд тэрвэрсэн яагаад үгүй шархтсан байсан учраас Bonnie ингээд тэрврээд оруулж исэн. Араас нь нөгөө хин ах нь амар том тийм ангийн том буу барьсан. Тэгээд нөгөө кабин руугаа орсон чинь юу яатсан? Эзэн нь сэжиглээд энэ нэг бүтэхгүй багийн нэр байна гэж цагдаад утцсан гэдэг ч байгаа байхгүй юу? Тэгээд цагдаад утсан чинь удалгүй цагдаа нар ирээд хаалгаа онгоолго гэд шаардсан гинэ. Тэгэл нөгөө цагдаа байна гэж хэлэнгуут нь шууд нөгөө хэд нь буудаад Clyde ер нь жоохон нэг юм цагдаа нарт дургүй байсан юм уу яасан болж игэл нөгөө хэдэ буутчих гал зүхтаачих гал тий угаас ухтаал. Тэгээд шууд буудаж эхлээд бас 2 3 цагтаа тэр үедээ алсан гэдэг ч байгаа байхгүй юу? Тэгээд буудалцаа хоорондоо Clyde-ийн ах нь 2 удаа толгоондоо буудуулсан гэх. Тэгтээ ингэ тэр дороо үхээгүй. 2 удаа толгоондоо буудуулсан ч гэсэндээ машиндаа ороод зүхтаа чадсан. Тэгээд нөгөө нэг тааж яваад нэлээд холцсныхаа дараа за бүгдээрээ зогсоод ингээд шархаа янзлын инээ тэр паркт зогсон гэж байгаа байхгүй нэг том паркт. Тэгсэн чинь тэнцээ ан хийж явж исэн хүн нь хараад цагдаа нарт мэдэгдээд нөгөө хэд нь дахиад хойноос нь хүрээдсэн. Тэр үед нь ингээд 100-аад цагдаа хойноос нь гэж бүсэлж хөөж явсан гэж байгаа байхгүй. Тэгээ нэлийн шууган дэгдэжсэн юм байгаа. Тэгсэн мөртлөө бас л цогтойгоо гарцсан. Бүгдээрээ ингээд тал тийшээ тараад Bonnie Clyde хоорондоо хизээд салаагүй дандаа л хамтдаа явдаг байсан. Хин тэгээд Clyde Bonnie-го тэрврээд зүхтаа чадсан байгаа байхгүй. Тэгтэл тэгээд тэр явдлын дараа ах нь 3 хоногийн дараа нас бараад нөгөө ахын ихнэр Blanche нь болохоор 10 жилийн хорих ял авсан байдیں۔ Тэгээ буудалцаан дунд нөгөө ахын ихнэр нь юу яагаад нүдэнд нь шил ороод тэр доороо сохорцсон. Хоёр нүд нь хоёлаа. Зэвгүй. Үгүй тийм барин бэж ингэж хулгай хийж явдаг нь одоо юу ч дээ. Би уншиж байхдаа бодож ийлээ. Хайр хөгшөө одоо бойл хөгшөө. Одоо болоо хөгшөө байна. Харин тийм. Тэгээ тэр нь болохоор ингээд 33 оны 6 сард болж исэн явдал. Тэрнээс хойш 10 сар хүртэл Bonnie Clyde хоёр ер нь бол хэсэг хэрэг хийхгүй нуугдаж байсан байгаа байхгүй. Тэгээд бэжсэн чинь төд удалгүй 11 сард нь нөгөө нэг Jones гээд залуу баригдаад өөр нэг юм хулаа хийж явж байгаа баригдаад тэгснээ ингэсэн би ерөөсөө би одоо ингэж дахиж цухтааж амьдрмааг байна. Би үнэхээр залхах чинь гээд юу яагаад шалдаа буугаад цагдаа нарт бүх мэдээллийг өгцөн. Одоо Bonnie Clyde хоёр ийшээ явж байгаа, тийшээ явж байгаа, ийм ярьжсэн, тийм ярьжсэн ингээд тийм бүтлгүй байна мөн үү? Тийм бүтлгүй байна. Нөгөө бүтлгүй банд чинь тэгээд юу яцсан. Bonnie Clyde хоёрыг ер нь бүх мэдээллийг өгөөд тэр хоёр жоохон ер нь ингээ хэцүү байдалд орж эхэлсэн гэдэг гэж байгаа байхгүй юу. Тэгэнгуутаа нөгөө нэг Jones хэлэхдээ ингээд
Bonnie Clyde хоёр бол ер нь ингээд байн юу яадгаа ах ихнэр дээр очиж ингээд шаашаа цаашаа явдаг. Тэгэнгүүт нөгөө цагтаа нар чинь за ер нь одоо гэр бүлийг нь ажиглая. Хизээ нэгэн цагт угаасаа ирнэ гэ. Тэр хоёрын гэр бүлийг ингээд хяналтанд авч эхэлсэн. Тэгсэн чинь төд удалгүй Clyde-ийн ээжийнх нь угаасаа төрсөн өдөр нь болж таараад. Тэгээд төрсөн өдөр нь болоод ингээ пари хийсэн байгаа байхгүй. Тэрэнд нь угаасаа Bonnie Clyde хоёр ирж исэн. Ээжийнх нь гэрийн ойрхон юу яасан колонк дээр байдаг. Колонк дээр тийм хяналтын мөрдөгч тавиад тэр хоёр тэд нь мэдээл Bonnie Clyde хоёр очиж ийн гэж мэдээлээд тэгэнгуутаа нөгөө нэг цагдаагийн юуны цагдаа нар чинь пари болж исэн газрыг ингээ бүслээд хэлсэн гэж байгаа байхгүй. За Bonnie та хоёр одоо ингээ Bonnie Clyde хоёр та хоёр юу яа бууж өгөө. Яагаад тэгж сануулсан бэ гэхээрээ гимгүү хүмүүсийг буутахгүй гэр бүлийнхнийг нь бас өвдчих үедээ гэж бодоод тийм сануулаа та хоёр ингээ буугаад одоо ингээ сайн дураараа та нар шоронд орж хэрэгээ хүлээ гэсэн боловч мань хоёр ерөөсө гандан буурахгүй шууд зүхтаах гэж оролцсон гэдэг ч аахгүй. Зүхтаах гэж оролцохдоо хоёулаа харин тэгээд нөгөө цагдаа нар нь буудаж чадаагүй яагаад гэвэл гимгэн хүмүүсийг болохгүй шүү гэд нөгөө нэг цагдаа нартай хилцэн ахлагч нь тэгээд нөгөө их чинь зүхтааж байгаа заяа. Тэгээд зүхтааж байхдаа тэр хоёр лөө буудсан чинь хоёулаа хүлэндээ өвдөг рүүгээ буудуулсан гэж байгаа. Тэгснэ амар гүргэр хоёулаа доглоод машиндаа суугаад яваад өгсөн. Амар тийм хэцүү. Урд нь нэштэй нэг нь их юуруугүй. Нэг нь одоо цавгүй. Тийм хоёр ба. Хоёулаа өвдгөн байхгүй. Тэгээ хоёул нь өвдгөн аахгүй. Тэгээ машинаа барай явчих чам. Тэгээ машинаа барай явчих байгаа аахгүй. Тэгээ Bonnie гараараа хаазалж өгсөн баха. Харин тэгсэн бах. Тэгээ зүхтаацсан. Энэ явдлаас олж цагдаа нар ингээд цагдаагийн дарга нар хэлэхдээ одоо бүр ингээд дахиж анхааруулга өгөхгүй. Юу ч хамаагүй, ямар ч хамаагүй байдлаар юу яа тэр хоёрыг тэр хоёр гэмт хэрэг одоо нэг хэрэгээ хүлээх ёстой гэд тий юу ч хамаагүй хийж тэр хоёрыг буулгаж аав гэдэг даалгавар өгсөн. Алсан чамаагүй энэ хоёрыг л зогсоох ёстой гэд. Тэгээ тэр явдлаас хойш 33 он лөө 34 он болж байгаа байхгүй. Хамтрагч олох нөгөө нэг Ray Hamilton шоронгоос оргуулсан. Яаж оргуулсан гэдгийгсэн чинь нөгөө хоёр ч очингуудаа буумууд шууд нөгөө хоёрыг дээр нь бууд болгож байгаа тийг гаргаад ирсэн гэдэг ч байгаа байхгүй юу. Тэр далмаар нь нөгөө шоронгоос нь амар олон хүмүүс оргоод тэр оргосон хүнийх нь нэг нь болохоор Henry Methvin гэдэг хүн байгаа. Тэр нь яагаад чухал хүн бэ гэхээр Bonnie Clyde хоёрын баримтлагаанд амар тийм нөлөөлсөн хүн байгаа. Тэгээд одоо нөгөө манай нөгөө хамтрагчууд чинь болохоор юу яцсан ах нь нас барцсан ах ихнэр сохроо шоронд орсон. Тэгээ одоо Bonnie Clyde тэгээ Ray нөгөө Johnson болохоор юу яагаад гэсэн хэрэгээ үлээгээд амигчээгээд яваад өгсөн. Тэгээ Ray тэгээ Henry гээд энэ дөрөв болж байгаа байхгүй юу. Тэгээ дөрүүлээ бас ингээ нилээн дэрэм хийгээ ингээ явж исэн чинь яванда Ray-тэй ер нь Ray Hamilton гэдэг анхныхаа хамтрагчтай ер нь таархаа болоод яагаад гэсэн чинь нөгөө Ray ингээд нөгөө мөнгөний хэрүүл хийгээд одоо жишээлбэл ингээ энэ Bonnie чинь бараг юу ч хийхгүй ингээл машин барьж ингэж явдаг байж яахлаарэ бид нар ингэж тэнцүү хуваах ёстой юм бастай ингээд тэгээд хэрүүл хийж эхэлснээс хойш Clyde ер нь ер нь энэний ингээд энэ бүтэхгүй юм байна яванда амар асуудал гарах юм байна юу яа энэс ер нь салсан дээр юм байна гэж шийдвэр гаргаад Bonnie, Clyde, Henry 3 Ray-с салаад явдаг байхгүй мөрөө хөөгөө явтыг. Тэгээд тэр 3 ингээд дээрэн хийн явж агаад нэг орой нуугдчихсан газраа унтчихта Clyde ингэсэн гинэ. За Henry чи одоохондоо юу яачгаа харуул хийжээ. Бит хоёр унтаа. Тэгээ хоёлоо ээлжилж юу яая. Харуулт гарья. Тэгээ цагтаад баригдахгүй гэв. Тэгээ Henry ингээд харуул хийжсэн чи 2 цагтаа ирсэн гэж аахгүй мотоциклтай 2 цагтаа ирээд хин Clyde эсрээгээд ингээ 2 цагтаа ирж гинэ гэд. Тэгсэн чи тийм үү за юу явъя те зүхтаа гэд. Тэгсэн чи Henry учрыг нь олчих ил доо гэд. Тэгсэн гинэ. Тэгсэн чин Clyde ингээ гайхаад зүгээр л одоо нөгөө зүхтаагаал яваад учрыг нь олчих гэж ойлгосон юм шүү. Тэгсэн чи нөгөөт нь шууд буудаад алдсан гинэ нөгөө цагтааг нь Henry гэдэг залуу. Яад энэ хоёрыг шууд алаал хядаал учрыг нь олоод хайчи уул мөргөө инээ тэрэ гэд. Тэгсэн гинэ. Тэгээ нэгийг нь буцсан чинь нөгөө хамтрагч цагтаа нугасаа эргүүлээд юу яа штэ буудын шүү. Тэгэнгუут нөгөө бие хамгаалж байгаа Clyde сандарсандаа нөгөө цагтааг нь буудаад алчдээ. Тэгээд тэрнээс хойш за бас энэ Henry-гаас юу н салахгүй болол одоо бид нар ч одоо идрээс болоод ингээ хідэн хүний аминд хүрч ив те. Одоо удахгүй төгсгөл нь хүрэх нэ
гэдгээ мэдсэн. Тэр нь болохоор Bonnie тэгж ботсон гэдэг жбайгаа аахгүй юу. Яаж дараа нь мэдсэн бэ гэхээр Bonnie нөгөө нэг ингээд шүлэг бичсэн. Тэр нь олцсон. Тэгээ одоо Henry-гаас одоо салъя. Амьдралаа одоо нөгөө нэг зөвхөн Clyde-тайгаа л явъя гэж бодоод 5 сарын 6-нд 34 оныхаа 5 сарын 6-нд хамгийн сүүлийн удаа гэрийнхэнтэйгээ хоёулаа хуржиж уулзсан байгаа байхгүй. Одоо нэг өсөндөө салах ёс гүйцэтгэжсэн. Тэгээд хуржиж уулзаад тэрнээс хойш хин цагтаа нар мэдээд энэ Техас мужаар ингээ яваад байна. Одоо энэ гэр бүлтэйгээ ингээ уулзж байгаа. Хенритэй хамт явж байгаа юм чи айгүй болвол Хенригийн гэрийнхэнтэй очиж одоо утахгүй уулзах байхаа гэд таамаглаад хяналтанд байлгаж эхэлсэн гэд оруулж эхэлсэн гэж Хенригийнх нь гэр бүлийг. Тэгээд 34 оны 5 сарын 21-нд Henry Methven болон түүний гэрийнхэнтэй Louisiana мужийн Black Lake гэдэг газар пари хийсэн гэж байгаа. 5 сарын 21-ний өдөр паридад хэлэхдээ 2 хоногийн дараа дахин уулзах төлөвлөгөө хийгээд явсан гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр төлөвлөгөөгийн цагтаа нар мэдсэн. Тэгээд цагтаа нар мэдэн гутаа тэр Henry-гийнх нь гэр бүлийн тэр хавьд байдаг газар ингээд юу яагаад өрх тавиад яаж өрх тавьсан бэ гэхээр юу яасан Henry-гийн аавын ачааны тэргийг нь аваад тэгээ ингээд дугуйг нь хагалцсан юм шиг болгож замын голд тавиад тэгээ нөгөө нэг яг ирж байгаа замд нь байсан хайвей дээр юм шиг байсан ирж байгаа замд нь байсан болохоор Clyde Bonnie хоёр харангуудаа таниад зогсно гэд тэгж таамаглаж тавьсан гэж байгаа байхгүй. Тэгээд 5 сарын 23-ны өдөр буцаад нөгөө Bonnie Clyde хоёр ч уулзах байсан болохоор яг төлсөн ёсороо ирж исэн. Тэгээ ирж байхдаа аавынх нь машиныг Henry-гийн аавын машиныг нь хараад өө яна дугуй нь хагарсан байж штэ гэд хараад зогсдол модонд нуугдаж байсан. Нөгөө цагдаа нар Frank Hammer гэдэг юугээр ахлагчаар толгойлуулсан 6 цагдаа нар юу яасан байгаа буудаж эхэлсэн. Тэр доор нь шууд машин дотор нь ахтан зогсонгууд нь буудаж эхлээд тэгээд юу ядэм билээ 100 зарим юун дээр болохоор мэдээлэл дээр болохоор 167 зарим дээр нь 130 удаа тэр хоёрын машин руу буутсан. Бүрстэ хайр найргаа хасаа. Тийм хэлж байсан. Яагаад гисэн бэ гэхээр нөгөө нэг амар олон цагтаа нарыг алдсан. Тэгээ бүр ингээд Техас муж болон Louisiana мужийн ингээд бүр амбан захирагч бүх хүмүүсийн бүр өстой уур хилэнгийн хүртцэн бүр ундууц болсон байсан байхгүй. Тэгээд тэр бууцсан 6 цагтаа дараа нь ингээд ярилцлага өгөхдөө юу гэж хэлсэн бэ гэхээр ингэж хэлсэн гэсэн одоо бидний бууцсан тэр сум тэдрийг онсон сум бол хангалтгүй байсан. Амар олон хүмүүсийг өвдгөж шаналж зовоасан, амар олон хүний аминд хүрсэн. Энэ бол юу ч биш байсан гэд. Тэгээ нэг цагдаа нь болохоор би ингээд Bonnie эмэгтэй хүнийг машин дотор харж байгаа сууж байгааг хараад буутаад надад амар эвгүй байсан. Гэхдээ гартаа буутай байсан болохоор би юм уу тэр хэл гэж ботсон. Тийм болохоор шууд тэр эмэгтэйг алсан гэж хэлсэн байна. Тэгээ тэр 100 за одоо 167 ч юм уу 130 ч юм уу ямар ч байсан 130-аас дээш лээж таарсан байгаа байхгүй 130-аас дээш буутахад зарим нөгөө нэг юун дээр мэдээлэл дээр болохоор Bonnie 53 суманд оногдсон гэж бичигдсэн байсан. Зарим нь болохоор юу яцсан 10 хэдэн суманд ч юм уу гэж бичигдсэн амар тийм юу эдэм билээ. Дээшээ доошо мэдэгдэхгүй яг 100% биш. Гэхдээ нөгөө нэг задлан хийсэн эмчин хэлэхдээ яг official гэхдээ тэр үедээ үнэн худлаа нь бас мэдэгдэхгүй гэд яагаад ч тийм би бас сайн мэдэхгүй задлан хийсэн эмчин хэлэхдээ Bonnie-г 26 удаа буудуулж Clyde 17 удаа буудуулж нас урсан байна гэд тийж хэлсэн амар олон удаа буудуулаад тэгээд буудуу тийм олон сумд үрцсний эцэст Clyde-ийн ингээд толгоон ингээд бүр затарсан байсан гэсэн машин дотроо тэг ингээ толгооных нь дагцсан задарсан уртаас нь буудаад дагцсан ингээ задраад тэгээ тэр нь болохоор нөгөө rifle тэгээ shotgun-аар буутсан дандаа нөгөө нэг төрөл төрлийн буугаар амар буутсан чинь нөгөө бүс гэдэг нөгөө сумнууд идэв штэ тий team сум ороод Clyde-ийн тархин задарсан тэгээ бүр Bonnie-гийн нэг гар нь бүр ингээ салаад унтсан байсан гэсэн буудуулсаар тэгээд тэр хоёрын машиныг нэгжтэл гар буу, автомат буу, тэгээд 1500 амиа сум олцсон гэсэн. Тэгээ тэр хоёр ер нь бол амар тийм гэнгүүд байсан юм шиг байна. Тийм. Тэгээд яг хөө тэр үедээ олонний танил тэдний ингээд нийлдэг байсан
бүлгэм хүмүүсийг хүмүүс юу гэж дууддаг байсан мэхээр Barrow Gang гэж нэрлэдэг байсан. Barrow нь болохоор Clyde-ийн овог нэр буюу одоо family name гэх юм уу те. Манай Америкт болохоор ингээд юу яадаг дандаа эцгийнхаа овгийг бид нар Америкчууд авч явдсан шүү дээ. Монголчин болохоор нөгөө эцгийнхаа эхний нэрийг те өөрийн нэрийг нь овог нэрээ болгож явдаг. Тэгээд Barrow Gang-ийнхан байна. 30-аад онд нэлээд донсолгож байсан. Гэхдээ Bonnie Clyde хоёр бол одоо Холливуудад ч гэсэндээ амар тийм юу гэж боддог. Одоо галзуу хайрын түүх гэдэг амар олон кино хийдэг, дуу мууч байдаг, ном момч ингээ байдаг. Тэгээд яг уу ингээд тэр одоо гимт хэрэг дундаа амар их хүмүүсийг ингээд бас юу яаж исэн алж исэн гимтэж исэн те дээрэм хулгай хийж исэн ч гэсэндээ бас ингээ хайрын түүхийг бодох юм бол надаас амар тийм романтик юм шиг санагдсан. За тэгээд ингээд нэг юм галзуу хайрын тухай түүх байна. Зүгээр бас ингээд нэг юу яасан олж мэдсэн сонирхолтой факт юу вэ гэсэн чинь тэдний унж исэн машиныг Death Car гэж нэрлэдэм байлээ. Үхлийн машин. Тэгээ бас амар сонирхол татсан юм нь юу вэ гэхээр Невада мужийн Лас Вегас хотоос урагшаага 20 милийн зайтай Калифорни Невада хоёрын юун дээр байдаг, заал дээр байдаг Whiskey Pete's Casino гэдэг газар юу идэм бэлээ. Тэр машин байд юм бэл. Үзүүлэн болцсон. Тийм нөгөө нэг буудалсан. Тийм жинхэнэ буудалж өгсөн машин тэнцээ байдаг. Ингээ үзүүлэн болцсон. Тэгээ ингээ зургийг Instagram дээр тавин таад сонирхоод хараарай. Бас ингээд ботсон чинь эвгүй юм бэлээ харсан. Тэгвэл баг нөгөө Лос Анжелес юм уу эсвэл Лас Вегас хавьд амьдардаг хүмүүсээ бол очиж үзчих юм шүү. Тийм одоо нөгөө road trip хийдэг машинаар зугаалдаг хүмүүс бол очиж харахад бол нэг амар юу л биш л ах. Сонирхолтой байх юм байна. Гимгүү штэ гэсэн. Тэгээд бас нэг сони юм нь болохоор ингээд тэр үед нөгөө сувенир нөгөө нэг үхлийн сувенир коллект хийдэг хүмүүс байдаг байсан гинэ. Тэгээ тэр үе чинь нөгөө нэг амар тийм дуйлаан тэрийг гарахтаа нөгөө тэрний хэрглэж исэн юм, энэний хэрглэж исэн юм гээл нөгөө нэг юу ягаал шуугантай дуйлаантай тийм хүмүүсийн юм ингээд зардаг бас нэг хідэн бизнес ухаантай нэг багийн нэр байсан гинэ. Тэгсэн чинь нөгөө нэг тэр хоёрыг ингээд буудуулж үхээд цагдаа нар нь ингээд тойроод ингээд юм ингээд нэгж жаахад тийм хідэн нутгийн индианууд хурж ирээд юу яасан гэж байгаа. Юмын туух гэж оролцсон. Тэгээд цагдаа нарт баригдахаас өмнө нэг гар Clyde-ийн нэг чихийг ингээд зүсэж аваа цухтаасан. Бас нэг өөр гар болохоор Bonnie-гийн үснээс хайчлаад тэгээ өмсчихсэн ингээд цустаа палажийг нь урж авч цухтаасан ингээд хийж байгаа байхгүй юу? Одоо харин амар шургуу юм бэ? Харин тэгээ одоо хэрвээ тэр үед одоо eBay байдаг байсан бол зарсан л байгаа байлгүй тий. Дуудлага худалдаанд оруулаад. Тэгээд Bonnie Clyde хоёр ямар амар тийм сүрдүүлэнтэй хоёр байсан л харагдаж юм л да тий. 2 жилийн туршид ингээд амар нөгөө нэг юу яатсан хэрэг төвөг тайраад нэлээд дуйлаантай байсан. Тэгээ ингээд юу яаж исэн ч гэсэндээ гимтэж бэртжсэн ч гэсэндээ амар гүргээр зүхтагаал яваад байдаг. Овоо гараад амар одоо тэр хайраараа явсан гэхүү одоо юугаараа явсан гэхүү. Тэр хоёр чинь тэгээ шоронд орчуул угаасаа 90 имээрээ тусгаарлагч юм өстэй. Тэгээд үхсэн ч хоёлаа гэж тэгсэн юм байна л да. Тэгсэн л ах гэж бодож байна. Тэгээ нөгөө Bonnie нөгөө шүлэг бичдэг байхдаа шүлгэн дээр нэг битсэн юм нь болохоор ингэсэн гэсэн бит хоёр үхсэн ч гэсэндээ одоо юу яах вэ? Хамтдаа байх оршуулдаг ёстой. Бит хоёрыг одоо холдуулж болохгүй гэдэг утгатай шүлэг битсэн гэдэг гэж байгаа байхгүй. Бүр тийм амар сохор олцсон. Тэгээд 34 он гэдэг чинь Bonnie 24 настай. Clyde 25 настай. Яа. Байсан. Ёстой нөгөө нэг зав залуугаараа амьдрал нь эхлэх байх. Тий. Чи тэгэж дурлж ирсэн үү гэж. Bonnie Clyde хоёр шиг дурлж ирсэн үү чи? Дурлж исэн. Гэхдээ арайч нөгөө нэг
Аз бол нөгөө мань хүн тийм муу хүн биш байсан байна. Айгуу одоо сексист нөгөө хажууд нь юу хэрэг хийцээ явж байгаа. Машиныг нарцсан гүйж явах үү? Машиныг ярьж явах гүйж явах үү? Манай дулмаа ч бас амар шумахар шиг машин барьдаг байхгүй. Чав чи бол барай гүйчихэл. Мундаг барих байсан баха тий. За нэг юм байна. Хөөрхийн чим шиг хэцүү ч юм аа та. Нэг боломжтой айлын хүүхдүүд байсан бол юугээл юм яг харин тийм. Угаасаа амар нөгөө нэг эвгүй иж төрсөн хүмүүс амар тийм эдийн засгийн уналттай амьдрал хэцүү байсан болохоор заагаас тэгээ тэрнээс болж амьдрал нь тийм болсон гэж хэлэх чи юу юм? Тий, зөвтгөөд байгаа ч юм биш. Зайлвал нэг айтайхан үе төрсэн бол арайч ингэ явж байхгүй тийм шүү дээ. Хүний сонголтонд угаасаа тал талаасаа ингээл 9 шидийн оролцчихийж юу байдэн шүү дээ. Сонголтоо хүн хийдэн шүү дээ. Ажлаа тэгэл зүтгэсэн бол бусад хүмүүс шиг болол болно л доо. Харин тийм. Хэрвээ яг хуу гайгүй үе төрсэн бол юу яд юм бэлээ түүхчид ярихдаа хиний Клайдыг бол ер нь хөгжимд орсон тий хөгжим сайн тоглодог, гитар тоглодог, саксофон тоглодог. Тэгээ ер нь хөгжимд тийм нэртэй хүн болох боломжтой байсан гэж ярьд юм билээ. Потенциалтай хүмүүс ер нь ойр дорныхон ч гэсэн амар сайн хэлдэг байсан билээ. Боногийн хувьд болохоор ингээд уран зохиолоо хөөж явсан бол бас нэлээд том юу writer тий зохиолч болох потенциалтай байсан гэж үздэг юм билээ. Сонирхол юм тий. За нэг иймэрхүү түүх байна. Амар биш ч гэсэндээ жоохон сонирхолтой санагдсан. Миний хувьд тэгээд та нар кино үзэх шиг болчихлоо. Та нар тэгээд сонирхоод үзээрэй. Юу амар олон тийм юу гэдэм блэ? 2 Холливуудын кинотой, шүлэгтэй, дуутай, 9 шидийн байд юм бэлээ. За тэгээд өнөөдрийн юу дугаар таалагдсан баха гэж найдаж байна. Таалагдсан бах уу? Би л надад л амар таалагдлаа. Ерөөсөө сонсож байгаагүй юм би энэ хоёрын тухай. Кино минь нь олж үзье байц. Тэг. Тэгээд юу яа Instagram, Facebook хоёр дээр бид хоёр зургийг угаасаа хийдэг штэ ярьж байгаа хэрэгүүдийнхаа. Тэгээд гоё кинонуудыг бас гавчуулчих. Тэгээд линк одоо өнгөө үзэх линк минь олвол эсвэл нэр усын олоод яач та нар тэгээд үзчихсэн ч юм уу үзэхээрээ ч юм уу сэтгэлээ хуваалцаарай. Энэ тухай мэддэг байсан бол бас бид хоёрын мдээгүй сонирхолтой фактууд байвал хэлж өгөөрэй. Бусадтайгаа хуваалцаарай тий. Тэгээ ер нь бол та нарын одоо review сэтгэгдэл бит хоёрын хувьд маш чухал. Тийм болохоор тэр алганыгаа харамгүй хуваалцаарай. Тий. Хаанаас сонсож гин, ямар платформ дээр сонсож гин, Spotify уу, YouTube уу хэлээрэй. Тэгээ бас нөгөө хэлдэг штэ яриулмаар байгаа хүмүүс байвал бас хэлээрэй. Бит хоёр сайхан судалгаа хийгээд яриад өгч болно шүү. Тэ. Окей. Өнөөдрийн дугаарыг шинтэн сонссон сонсогчдод баярлалаа. Гоё дугаар, гоё түүх ярьж, хайрын түүх ярьж өгсөн. Тулмаадаа баярлалаа. Бас амар гоё коктейл байна. Амар сэргээ авчлаа. Амар зуныг санагдалаа. Окей. За баяртай. Дараа уулзцгаая.